Монгол улсын засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 8-ны өдөр үргэв мэдүүлсэн Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн 2-3 дахь хилцүүлгийг өнгөрч байгаа 7 оног төрийн байгуулалтын байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хийлээ. Хуулийн төслүүдийн талаар улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, сангийн сэж жогтлон танилцуулсан. Төсөл тусгаснаар Монгол улсын засгийн газраас экспортыг эрчимжүүлж, гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх, эдийн засгийг сэргийхэд чиглэсэн арга хэмжээг үе шаттай авсны үр дүнд эдийн засаг 2023 оны 1-р удирдалд 7.9% өсөж, гадаад валютын албан нөөц энэ оны эхний 5 сарын байдлаар 3.8 тэрбум ам.долларт хүрч сайжирсан байна. Эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд эерэг өөрчлөлтүүд гарч ирсэн ч гадаад хүчин зүйлийн нөлөөгөөр инфляц төдийлөн буурахгүй, иргэдийн бодит орлогот нөлөөлж байгаа учраас амжиргааг дэмжих зайлшгүй шаардлага бий болсон гэж сангийн сайд Жавхлан Ярэндэ тодтгло. Ард иргэдтэй уулзаад явахаар энэ гаргаж байгаа энэ сангийн амны гаргаж байгаа бодлого мөнгөний бодлого ч болохгүй байна. Энэ ирэх энэ төсвийн хүрээний мэдэгдлийн төсвийн төсөөлөлтөө энэ байдал чи яа тусч байгаа юм бэ? Энэ мөнгөний үнцэн гэдэг юм чинь инфляц гэдэг юм чи яваад байна шүү дээ. Монгол банк хариуцах ёстой үнэн. Засгийн газар бас нэг талтай хариуцлага хүлээх ёстой. Инфляцийг буруу бодож байна, худлаа бодож байна. Юмны үн чинь нэг дахин, хоёр дахин нэмэгчээд хахад яасан хийсний 10% инфляц нэг оронтой тооро оруулах инфляц харагдав. Тэгэхээр энэ дээр энэ ямар бодлого явж байгаа юм бэ? Энэ юмний үн өсөж байгаа гэдэг чинь энэ Монгол төгрөний ань сулрчаад байгаа шүү дээ. Ер нь. За бидний хувьд яг цаашдаа ч гэсэн одоо бас энэ төсвийнхөө доктортой байдлыг хангах хүднээс бол эрхцээ хувьд бас томоохон шинжилгээ хийж тодорхой болсног хязгаар зохицуултыг бол бас хуулийн хүрээнд бол хийх ёстой гэж бол хувийнхээ хувьд бас үзэж байгаа. За дунд хугацааны төсвийн хүрээний мэдээлэлдэр бол үндсэндээ гол 9 одоо төсвийн хүрээний мэдээллийн үндсэн үзүүлэлтүүд байдаг. Тэгэхээр бидний хувьд энэ асуудлууд дээр бас онцгой анхаарч за тодорхой хэмжээнд цаашдаа бодлогын хэмжээнд бол бас анхаарч ажиллах шаардлага байгаа. За 1.8 их найд гэдэг чинь бага мөнгө бишээ. Мэдээж салин төвтөлт хэмжээ дээр асуудал байгаа. Гэхдээ энийг орж ирэхдээ тодорхой хэмжээгийн нөгөө нэг засгаас бариад байсан, өрөөл оодсон болгоод байсан халамжаас хөдөлмөрч шилжнэ гэдэг бодлого руугаа тодорхой хэмжээний энэ зүйл мэнь шилжихгүй яасан юм бэ? Тодорхой хэмжээнийх нь эндээ тавигдчих. Хэдийгээр энэ бүхэл бүтэн жилийн төсөв тодтолч гисэн. Тодтолч гисэн. Төр зуур үнийн өсөлтөөс дагаж орж ирж байгаа тодорхой хэмжээний орлогыг шууд хувааж хэрэглэх гэдэг төрийн оролцоотой хувааж хэрэглэнэ гэдүүлээ. Ирээдүйд бүр илүү сайхнаар тооцож хагаад хуваагаад хэрэглэчихье гэдэг энэ логик өөрөө болохгүй л байгаа даахгүй. Зөвхөн үнийн өсөлтөөс орж ирсэн төр зуурын орлогыг зүгээр хуваагаад хэрэглэж. Энд чинь тэр яг иний чинь дагаад төрийн томролт гээд олон зүрчэл эний цаана яваад байна шүү дээ. Тэгэхээр тодорхой хэсэг хэмжээг энийн дээр тэр халамжаас хөдөлмөрт гэдэг бодлого руугаа яагаад тавиаггүй юм болов? Сүүлийн 3 жил бид энэ ковид дайн гээд энэ цалин дэтгэр хэмжээ өлөгтөө нэмж чадаагүй юм аа. Нөхөр энэ боломж гараагүй. Сүүлийн жил гарын хугацаанд энэ уулуурхай дагсан энэ нэг том далд эдийн засгийн нөлөөд нь ноцолтлоо, нөлөөл юм боллоо, нийгмэрэл юм боллоо. Тэгэд ингээд харах нэг далайн төвчнөөс дөнгөж оройл зугаж байгаа шүү. Цаашаа өшөөч одоо гүн рүү нь оролдох боломжууд байгаа. Тэр хэрээр энэ боломжууд нэмэгдэнэ гэж ингэж харж байгаа. За ингээд боломж гарч ирж байгаа ихний энэ цаг хугацаанд цалин дэтгэр тэтгэмж хүүхдийн мөнгөөр дамжуулж хамгийн их орхигдчихэд байгаа хүн амынхаа өрхийн орлогыг дэмжиж байгаа. Цалин дэтгэр тэтгэмж хүүхдийн мөнгө гэдэг. За энэ удаа энэ бол тодтол. Тодтолоор бид бүх асуудлыг шийдэж чадахгүй. Бүх асуудлыг шийдэж чадахгүй. Тулгунцсан, орхигдсан энэ асуудлуудаа шийдэж байгаа. 24 оны төсөв ороод ирэхээр мэдээж одоо таны сайн хэлсэн даламжаас хөдмөрт өгдөг бодлогоо бид суур бодлогоо үргэлжлүүлнэ. Тэгээд тэрэн дээр илүү их тодорхой ярих боломжууд гарах байх. А харин энэ удаагийн боломжоо өрхийн орлогоо дэмжигд бид зориулж байгаа юм аа. Өнөөдөр нэмсэн ч инфляц хөдлөн, хойд нэмсэн ч инфляц хөдлөн. А хойдон гарна ард юм өнөөдөр дахиад нэг жил хүлээж чадахгүй. Тийм учраас өнөөдөр энэ арга хэмжээг авч байгаа. Эдийн засгийн нийгмийн нөхцөл байдлаа уялдуулан Монгол Улсын засгийн газраас иргэдийнхээ орлогын баталгаа, амьдрах орчныг сайжруулах
хотын төвчрлийг бууруулах зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр төсвийн тодотгол тусгжээ. Тухайлбал хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг хүсэлт гаргасан өрхийн хүүхдүүд олохын зэрэгцээ хүүхдийн мөнгнөөс хасагдсан өрхийн хүүхдэд нөхөж олгох, тэтгэврийн зөрүүний асуудлыг цалингийн суурь итгэл зүйн шинжлэх замаар шийдвэрлэх, нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэмжийг үнийн өсөлтөд уялдуулан нэмэгдүүлэх, төрийн албаны цалингийн тогтолцоог шинжилж суурь цалингийн хэмжээг нэмэгдүүлэх, нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлж авто тээврийн сүлжээг өргөтгөх зэрэгээр нийслэлийн төвжирлийг бууруулах зэрэг арга хэмжээг төсөв хооронд зохицуулт хийж шийдвэрлэхээр төсвийн тодтоглолын төсөл тусгасан байна. Төсвийн тодтоглолын арга хэмжээний үр дүнд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого 1.7 их наяд, нэгдсэн төсвийн нийт зардал 1.8 их наяд төгрөгөөр нэмэгдэх бөгөөд нэгдсэн төсвийн алдагдал 1.6 их наяд төгрөг буюу анх батлагдсан дотоодын нийт бүтээгдэхүүний 2.6% хэтрүүлэхгүй байхаар төлөвлөсөн гэж тэмцүүлсэн. Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэж байгаатай холбогдуулан улсын хурлдах арчилсан намын бүлэг санал дүгнэлтэд танилцууллаа. Төрийн албан хаагчдын цалин болон төрийн тэтгэвэр тэтгэмжийг нэмснээр цар тахлын хөндийг арай ядан дуусна, олон мянган хувийн гэвчтийнх нь дахин цалингаа нэмэхийн тулд өнөөсөх эсвэл хаалга авах гэдэг хоёр сонголтын сонгох гүнтгэн сонголттой бас сонголтын шийдвэртэй нүүрт болж байна. Цалин тэтгэвэр тэтгэмжийн сар бүр тогтмол гарах зардал харин түүхээдийн анш тогтмол өндөр байдаггүй. Нүүрсний үн унвал гадаадаа гаднаас зээл авч төсвийн алдагдлаа нөхөхөөс өөр арга байхгүй. Гэтэл засгийн газрын өрийн тааз бас болчихсон байдаг. Валютын анш чангарвал гадаадын хөрөнгө оруулалтч буурна. Иймгүй инфляцийн үүдэж Монгол төгрөгийн анс сулрах энэ чөтгөрийн тойрог руу гулсан орох эрсдэл төсвийн татгалын цаана байгааг бас хэлэх ёстой. Ингээд чуулганы нэгдсэн хуралдаанаар төсвийн татгалын эцсийн хилцүүлгийг хийж хуулийн төслийг бүхэлд нь эцэслэн батллаа. Олон удаагийн хилцүүлэг их хурал дээр өрнцний үр дүнд хүүхд бүрд ялгаргүйгээр хүүхдийн мөнгийг олох болж байна. Энэ бол халамжийн мөнгө шээ. Монгол хүүхд бүрийн эх орныхоо баялагаас хүртэж байгаа гişиг юм аа гэж. Өөрөлдөлөө нэрэдэв үв сангаас хүртэж байгаа гişиг байх гişиг гэж. Биеийн тухай хуулийг улсын хурал баталсан. Ер нь ингээ газрын дорх баялагаа цаашид иргэдээ хүтээж явах шаардлагатай байна. Иргэн бүрийн хүртэх ёстой эх орны гişигийг ард иргэдээ хүтээмжтэй болгоё гэсэн. Үндсэн зарчим бол үндэсний баялагын сангийн тухай хуулийг батлах зарчим байгаа шүү. Тийм учраас баялагаа одоо хараад баялагын хараал болохгүй тулд баялагаа эрүүл болохын тулд үндэсний баялагын сангийн хуулиа баталж гадаа дотоодын шилдэг менежментийн багаар удирдуулж энэ нүүрсний улгаа гэдэг байгаа баялагын улгаа гэдэг байгаа нэг захгүй юм аа зэгцэлж ингэжэж энэ ард иргэдэд өгөөж өгнө шүү. Тийм учраас төсвийн хуулийн дараа батлах тогтоолдоо бид энэ үндэсний баялагын сангийн тухай хуулийг яаралтай шийдвэрлэх асуудлыг 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс одоо хүртэл ярьсаар байна. Үндэсний баялагын сангийн тухай хууль маань одоо бол хилцэгдэж байна. Энэ асуудлаа яаравч энэ сангийн яам холбогдох хүмүүс энийг. Мөн Монгол улсын 2023 оны төсвийн тодтогдол батлагдсантай холбогдуулан хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэж батллаа. Уг тогтоолын төсөлд үнийн өсөлтөд сэргийлэх, инфляцийг зөрчилдөд төвшин тогтворж болох, бууруулах, төлбөрийн тэнцлийг сайжруулах, инфляцийг бууруулахад чиглэсэн төсөв мөнгөний бодлогын тохиргоог авч хэрэгжүүлэх, валютын цэвэр дотгочлох урсгалыг нэмэгдүүлэх чиглэлээр экспортыг нэмэгдүүлэх, гадаадын шууд хөрөнгө оруулалтыг татах, импортын орц их шаардаг томоохон төсөл арга хэмжээг төлбөрийн тэнцэлд өгүүлэх нөлөөллийг харгалзан хэрэгжүүлэх, хүнсний бүтээгдэхүүний эрэлт нийлүүлэлтийн хангалтыг харгалзан татварын уян хатан бодлого боловсруулж хэрэгжүүлэх, төрөөс хүнсний гол нэгийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийг тогтворжуулах чиглэлээр аж ахуй нэгжүүдэд олгодог хөнгөлтэй зээл, санхүүгийн дэмжлэгийг оновчтой хуваарлах, төрийн албан хаагчдын цалин хөлс, албан тушаалын цалингийн хэмжээ сүлжээг зохицуулж байгаа холбогдох хууль тогтоомжийг төрийн албаны тухай хуулийн 4-7 дахь хэсэгт нийцүүлэн 2025 оны 1-р сарын 1-ний өдрөөс өмнө өөрчлөх, санал боловсруулж, шийдвэрлэх зэрэг арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг засгийн газар Монгол банкн даалгахаар тусгажээ. Түүнчлэн төсвийн тодтоглыг дагсан 9 хууль тогтоолын төслийг хилцэн баталлаа.
Улсын хурлын гишүүн Инх бол нарын 4 гишүүн 2023 оны 4-р сарын 5-ны өдөр Улсын хурлын гишүүн Цогт хэрэл Ганбат нар 2023 оны 4-р сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн нэгдсэн төслийг Улсын хурл энэ 7 өнөрт үргэлжлүүлэн хэлцэж холбогдох байнгын хороод чуулганы нэгдсэн хурлд анар төслүүдийг эцэлэн батлах бэлтгэл ажлыг хангах ажилтаа. Монгол Улсын үндсүүлэлд оруулсан өөрчлөлтөд нийцүүлэн сонгуулийг холимог тогтцоогоор явуулах. Тойргоос болон жагсаалтаар сонгогдох гишүүдийн тоог 78-48 байхад, жагсаалтаар нэр дэвшигчдийн хүйсийн харьцаа 1-1 байхаар төсөл тусгасан. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын их хурлын тогтоолын төслүүдийн эцсийн хилцүүлгийг төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 6-р сарын 15-ны өдрийн хуралдаанаар хэлсэн. Уг хуулийн төслийг эцсийн хилцүүлэг бэлтгэсэн төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг Улсын хурлын гишүүн Улсын хурлт Монгол Ардын намын бүлгийн дарга тогтох сөрөг танилцуулав. Улсын хурлын чуулганы хуралдаанаар чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хилцүүлэг явуулах үед төслийг гүйцэн босруулах чиглэлийн хуралдаан даргачаас өгсөний дагуу Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-1 заасныг баримтлан 6 санал 42-р зүйлийн 22-т 42-р зүйлийн 2-ын 2-2 заасны дагуу гаргасан хууль зүйн дүгнэлттэй холбоотой боловсруулсан 3 саналаар санал хураасан бол хуулийн нэгдсэн төслийн зарим заалтараа дахин санал хураах шаардлагагүй гэж үзэж байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул мөн зүйлийн 42-ын 2-3 заасыг баримтлан 3 саналаар санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дэмжлээ. Нийгмийн бүлгийн төлөөллийг харгалзах нам эвслээс жагсаалтаар нэр дэвшигчийн сонгуулийн сурчилгааны нэгдсэн хэвлэлд материал нь 3 хэвлийн хуудаснаас хэтрэхгүй байх. Захим орчин ашиглан сонгуулийн сурчилгаа явуулах зардал энэ хуулийн 51 заалтны дагуу тогтоосон зардлын дээд хэмжээний 15% хэтрэхгүй байх. Нам эвсэл нэр дэвшүүлэхдээ намын гишүүн дэмжигчээсээ мөнгөн болон мөнгөн бус хөрөнгө үйлчилгээ барьцаа дэмчин авахыг хориглох зэрэг нийтдээ 13 зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь гэмсэн. Үүнээс гадна сонгуулийн тухай хуулийн нэгдсэн төслийн үеэр яригдсан анхаарал татсан сэдвийн нэг нь хүүсийн квот холбоот асуудал байлаа. Сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгдсэн төслийн эцсийн хилцүүлгийн дараагаар улсын хурлдах эмэгтэй гишүүдийн бүлэг иргэд байгууллага иргэний нийгмийн зүгээс тодорхой саналууд ирсэнтэй холбогдуулан төрийн байгуулалтын байнгын хороо эцсийн хилцүүлгээр дэмжигдсэн хүүсийн квоттой холбоотой саналыг дахин ярилцах шаардлага гарсан учраас байнгын хороо дахин уралдсан. Монгол бас бол маш их алдагдалтай төсөв баталдаг өөртөө өрн байнга ингээд өсөж явдаг цаашаа яаж зогсоохоо мэдхэ болчихсон ийм улс шүү. А энэ улсын энэ асуудлын гол нь юу вэ гэхээр бид нар төсвийн шийдвэр гаргахтаа дандаа зардалтай тэлээд байд. А энэ дээр зөвөр ингээд бусад улсын парламентд шийдвэр гаргаж байгаа тэр нөлөөллүүдийн тооцоололтыг наваад үзэхлээр судалгаанаас бол эмгтээчүүд бол учиргүй повтод учиргүй их зардал өсгөөд байдаггүй юм билээ л. Тийм болохоор өнөөдөр Монголын энэ нийгэм эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдалд энэ парламент дотор олон эмгтээчүүд орж ирснээр магадгүй бид нар бас төсөөлөн сахилга бат сайжирна гэдэг хууны ихтгэл өмнөшл байна. Ийм болохоор өнөөдөр бид нар уг нь өнөөдрөөс л энэ квотын асуудлыг шийдээд явах нь зүйтэй. Гэхдээ цаашдаа бол аль болох 50-50 гэдэг тэр тооллоо бол улс төрийн намууд маань манлайлаад явасаа гэж үзэж байгаа. За Монгол Улсын нийт хүн амын нийт сонгогчдын 51% нь эмэгтэйчүүд, 2020 оны эрдэнэ төлөөлөгч хурлын сонгуульд саналаа өгсөн сонгогчдын 55.9% нь, 2016 онд, 2021 онд ерөнхийлөгч сонгуульд саналаа өгсөн сонгогчдын 54.9% нь эмэгтэйчүүд байна. За өчигдөр нийгмийн болгоомжтой байнгын хороон дээр бид нар бас Монгол Улсын олон талт олон улсын гэрээ гэрээний хорооны зөвлөмжийн хэрэгжилтийн тайланг хэлцсэн. За энэ тайланд Монгол Улс эмэгтэйчүүдийг алгачлахын эсрэг хорооны зөвлөмжийн хэрэгжилтэн дээр ямар байдлаар ажилласан юм бэ? Ямар зөвлөмжийг өгсөн юм? Бидэнд цааш юу анхаарах ёстой вэ гэдэг ийм чиглэлийг өгсөй танилцуулсан. Эмэгтэйчүүдийг үндэсний болон орон нутгийн түвшинд шийдвэр гаргах албан тушаалд эрэгтэй хүмүүстэй адил тэгш байдлаар томилох, сургалт, гендерийн мэдрэмжтэй ажилд зуучлах, төр зүрийн тусгай арга хэмжээ авах зэрэг зорилт арга хэмжээг ав.
шийдвэр гаргахад эмгтээчүүдийн эргэтгэж оролцоотой байхын ач холбогдлын талаар нийгэмд сурталчлах үйл ажиллагааг идэвхтэй явуулаа гэдэг ийм зөвлөмжийг мөн өгсөн байна. Сая дорч хамт гишүүнд хэллээ, үг хэлсэн гишүүд маань бүгдээрээ хэллээ. Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа одоо намын бүхэл төлөөлөл за тэр дундаа эмгтээчүүд нэгдэн улсын хурал дахь эмгтээчүүдийн квотын асуудлыг бас эрчимтэйгээр ярилцаж нийгэмд нөлөөлөх нөлөөллийн ажлыг идэвхтэй хийж байгаа. Би өөрийн сонгогдсон 27-р тойргоос ирсэн сонгогчдийнхөө бас саналыг энэ бас уламжилмаар байна. Сонгон хайрхан дүүргийн 28-р тойргийн сонгогч гэсэн байна. Ган хуйгийн энэ биш. 27-р тойргийн сонгогч маш хатын өнөр чулуун, Шархуугийн гал бадрах, Бүвэ Батрын үлзий хүү, Шидвэр Баатар гэд энэ эмгтээчүүд бас саналаа хийсэн байна. Эмгтээчүүдийн манлайлалын сүлжээнээс за Монголын социал-демократ Монголын эмгтээчүүдийн холбооны бүхэл гишүүд нийгмийн арш Монголын эмгтээчүүдийн холбоонд байсан одоо байгаа эмгтээчүүд Ахмад парламентын эмгтээ гишүүд бүгдээрээ энэ квотын асуудлыг дэмжиж үг хэлж өөрсдийнхөө үзлүүдийг илэрхийлээрэ гэдэг үүргийг бидэнд өгсөн учраас бид үг хэлж байгаа. Дэлхийн бүх улс орнууд, за нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд, нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн доктортой хөгжил 2030 гэдэг зүйлийг баталсан. За гол концепт нь юу юм бэ гэхээр ерөөсөөл энэ хүйсийн тэнцвэртэй байдал бол хөгжлийн суурь юм а гэдэг гол үзэл баримтлыг баталсан. За энэ үүргийг одоо тэнцвэртэй байдлыг хангах үүргийг дэлхийн бүх олон орнууд хүлээсэн байдгийм а. Үүрэг хүлээсэн байдаг гэсэн үг. Өчигдөр нийгмийн бодлогын байнгын хороогоор хуралцсан. Бид нэг асуудлын талаар ярьсан. Монгол улсын олон улстай хийсэн олон талт гэрээ хэлэлцээрүүдийн хэрэгжилтийн талаар үрдөнгийн талаар бид нар ярилцсан. Бид нар одоо баг нэр сүрнээс нь сонсоод мэдэх мэдэхгүй маш олон талт гэрээ хэлэлцээрүүдийг байгуулдаг. А тэгтээ түүнийгээ үүргээ хүлээдгүү хэрэгжүүлэлтэд бид нар хангах боломжоо тооцдгүй гэвэл хизээч үгүй. Хизээч тийм зүйл байдгүй. Тэгэхээр энэ үүрэг альва улс орны өмнө ялангуяа олон улсын давцанд үүргээ хүлээхдээ хэрэгжүүлэх механизм ойлгодог байх хэрэгтэй. Олон улсын давтцанд амлсан юм бол амлалтынхаа төлөө хичээдэг зүтгэдэг байх хэрэгтэй улс орнороо. Энэ бол Монгол улсын нэр төрийн асуудал. За Монгол улс гэхдээ гендерийн хувьд бол би бас харьцангуй дэвшилтэд үзэлтэй орн гэж бол боддгоо. Гэхдээ статистик харуул хангалтгүй. Олон улсын дунджаас бид нар нэг гол хавьд нь л явж байгаа. А Монгол улс 2011 онд гендерийн тэгш байдлын тухай хуулаа баталсан улсын хурлаар. Тэгээ энэ хууль маань бусад хуулиудын адил батлагдсан хэдий ч хэрэгжилт дээрээ хангалтгүй байгаа. Тогтоол гэж жишээ болгоод ярил бид нар 20 одоо хамгийн өдрөө ойрхон мэдж байгаа чинь 2030 2050 оны зорилтууд байж байгаа. Энэ зорилтуудад за тэгээ гендертэй холбоотой бусад бүхэл урт хугацааны хөтөлбөр зорилтууд дотор бас тэр нь тогтоолоор батлагдсан ч би хуулиар зохицуулагдсан ч би энэ дотор ингээд оны заагаад хэдэн он гэхэд ийм төвшин төрнэ гэсэн ийм маш тодорхой заасан зүйл залтууд байгаа. Тэгэхээр энэ бол манай практикт байдаг зүйл хуулиар хуулан зөвшөөрөгдсөн хэрэгжилж ирсэн практик гэж ярина. Ер нь зүгээр их хурлаас гарч байгаа мэдээ төр үйлсэн гол бүтээгдэхүүн бол манай хууль тогтоол бол юуны өмнө үндсэн хуульд нийцсэн байх хэвээр. За бусад гарсан хууль тогтоомжтойгоо уялдсан байх хэвээр. За энэс гол том шалгуураас бусдын нь бол улсын хурл өөрийнхөө одоо эрхийн хүрээнд шийдвэрүүдийг гаргаад явах юм төр эрх барихтай байгуулах гэсэн тодорхойлтой учраас нэгдүгээр хууль зөрчөөгөө хоёртын ийм практикууд байгаа энэ дагуу хэрэгцээ гэдгийг л хэлэх байна. Улс орны одоо хөгжлийн төлөөх бодлого дэвшүүлж за түүнийг хэрэгжүүлэх ёс зүйтэй хариуцлагатай ур чадвартай одоо ийм хүнийг нэр дэвшүүлэх нөхцөлийг хуульчлах агуулгаар гүйцэн боловсруулах чиглэл өгсөн гэж бол миний хувьд бол ойлгож байгаа. За хин оюур нэгдсэн үндэсний байгууллагаас ихтэй одоо энэ гендерийн үзэл санааг анханасаа манай намын дарга нар оюун эрдэн дарга амар ажилхын дарга нар бол одоо дэмцсэн үзэл санааны хувьд анханасаа дэмцсэн. За энэ улс оронд тийм ээ тэгшэрхийн талаар энэ хевсэн ойлголтыг одоо сүрж ихтэй төвтэй засаглалтын одоо бүтцэд тэгшижил ийм жишг оруулж ирэхийг бол зорж бас энэ нийгэм дамжлал өгсөн. Энэ ач холбогдлыг бол өргөсөн. Одоо би энэ байр суурнаасаа бол ухрахгүй байхаа гэж найдаж байна. Тэгш оролцоо гэж энэ дэлхийн даяараа ярьж байхад бид тэгш байдлыг хангах зарчим баримтлах агуулгаа хуулиас өнөөдөр хасж байна. Бид нар ингэж ухарсаар л байх юм уу?
Хоёр жилийн өмнө энэ парламент дахь эмэгтэйчүүдийн одоо үзүүлэлт дээр дэлхийд 129 байсан бол өнөөдөр бид 134-т орж байна. Тэгээ бидний эмэгтэйчүүд өнөөдөр цөөрснөх биш ээ. Дэлхийн улс орнууд оролцоогоо нэмэгдүүлж урагшилсаар л байна. Азид бол бид өнөөдөр сүүл мушигч байна. Монголын хүн амын 50% эмэгтэйчүүд бүрдүүлж байгаа. За тэр дундаа дээд боловсрал эзэмссэн чадвартай эмэгтэйчүүд 60% бүрдүүлж байгаа. А гэтэл хүн амын 90% нь муслим шашинтай Афганистан өнөөдөр долоод орж байгаа. Энэ үзүүлэлт. Тэгэхээр бид 27 орноос 21-т нь л орж байгаа. Ийм л үзүүлэлтэд бид нар сууж байгаа. А гэтэл нийгэм эдийн засагт өнөөдөр хуримтлагдсан маш олон асуудлуудыг шийдвэрлэхэд чадвартай, ёс зүйтэй, хариуцлагатай эмэгтэйчүүдийн оролцоо бол өгүүлэгдсээр байгаа. Гендрийн мэдрэмжтэй одоо улс орнууд бол тухайлах юм бол одоо Францын улсыг нэрлэж болж байна. Францын парламент өнөөдөр тэг шийдэл гэсэн хуулиа нэрлэж баталсан байдаг юм байна. Тэгээд энэ бүх улс төрийн намууд нь эрэгтэй эмэгтэй нэр дэвшчийг тоо ижил тэгш байхаар хэрвээ хоёр хувь алдагдахад улс төрийн намуудын одоо санхүүжилтийг хасдаг ийм одоо хатуу хуультай байдаг юм байна. Энэ дээр манай одоо бас энэ дарга нар анхаарлаа хандуулаач гэж би бас хүсэж байна. Улсын хурлын дарга занач нар дэлхийн нийтийн чиг хандлага тогтвортой хөгжлийн зорилтод гендерийн тэгш байдлыг хангахад анхаарлаа хандуулж байна. Улсын хурлах намын бүлгүүдийн ойлголт зөвшөлтслийн үндсэндээр улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төслийг хэрэгжүүлэхийг эрхэмлэж байна. Мөн дэвшилтэд үзэл санааг дэмжиж байгаа бүх гишүүдэд талархаж байгаа юм хэллээ. За ер нь үг хэлсэн асуулт асуусан нийт гишүүдийн дийлэнх болгох нь эмэгтэйчүүдийн оролцоог парламентод хангахлаар гендер иргэдэж байдлын талаар дэвшилтэд үзэл санаа прогрессив санаачлал гаргаж ярьлаа. Тийм учраас энэ дээр би бас Улсын их хурлдах намын бүлгүүдийн зөвшөлтсөл тохиролцоо ажлын хэсгийн нөрх ажлыг хүндэтгэхийн зэрэгцээ ер нь ирж яваа цагийн эрэлт хэрэгцээ шаардлага бол дэлхийн нийтийн чиг хандлага бол дэлхийн нийтийн амлалтсан амлалт доктортой хөгжлийн зорилтын 5 дахь зорилт бол гендер иргэдэж байдлыг хангах юм дэлхийн нийтийн санаачлал болж байгаа. Уламжлал ёсоо бодсон ч гэсэн өвөл үхээс ахуулаад мантгаатсан хатныг хүртэл Монголын эмэгтэйчүүдийн төр төсөнд гүйцэтгэж ирсэн үүрэг асар их. Дэлхийн парламент яагаад энийг ирж яваа цаг гэж хэлж байгаа юм бэ гэхээр дэлхийд 1995 онд эмэгтэй парламентчд эзэлдэг хувь 11.5% байсан бол одоо 26.5% болсон юм билээ. 30 онд энэ 50% төрөх зорилттой 40% төрж байгаа. 40% төрн. Тэгэхээр энэ бол ирж яваа цагийн өнгө. Хоёрдугаар нь хамгийн чухал юм нь одоо энэ дэлхийн нийтийн технологийн 4-р хувьсгалын 90 үе хиймэл оюун ухаан, робот технологийн дэвшил хөгжил бол гендерийн тэгш байдлыг шинээр харах. Ирчүүдийн болон эмэгтэйчүүдийн давуу тал сул тал өөрчлөгдөж байгаа юм шинээр үеч. Илүү энэ технологийн хувьсгал зөөлөн ур чадварыг шаардаж байна. Ийм ч учраас 40-160 сая эмэгтэй хүний ажлын нөхцөл байдал өөрчлөгдөж шийдвэр гарах түвшинд хүрэх гэсэнд энэ технологийн хөгжлийн үр дүн ингэж нөлөөлнө гэсэн тэмцээ хандлагатай юм байна. 40-160 сая хүн дэлхийн хэмжээнд шийдвэр гарах түвшинд гарч эмэгтэйчүүд гарч ирнэ гэсэн. Энэ хэмжээгээр эмэгтэйчүүдийн зөөлөн ур чадвар энэ бодлого хөтөлбөр хууль тогтоох үйлс ажил үйлсэд оруулах хувийн нэр өөрчлөгдөн. Ийм учраас энэ дэлхийн нийтийн ардчлалын үндсүүлийн үндсэн зарчим гэсэн тэгшэрхийн тухай ойлголт, хүний эрхийн тухай ойлголт гэсэн тэгшэрхийн тухай ойлголт. Ийм учраас зарчмын хувьд энийг ирж яваа цагийн өнгө гэж бид тодорхойлж байгаа. Тийм учраас илүү прогрессив байна гэдэг амар арих биш, дэвшилтэд үзэл санааг нь үйлдэлээрээ бид нар харуулах ёстой. Ийм учраас улс төрийн намуудын парламент суултаа намуудын энэ зөвчлөл тохиролцоо шийдлийг хүндэтгэхийн зэрэгцээ өнөөдөр бас төрийн байгуулалтын байнгаараа улсын хурлын үйл ажиллагааны үндсэн зарчим болох цөөхийн саналыг хүндэтгэж олон ургалч үзэл бодлыг уралдуулан олохын саналаа шийдвэрлэх гэсэн зарчмын дагуу төрийн байгуулалтын байнгаараа бас харьцангуй дундуур хөдөлгөөн гаргаж ирсэнд талархаж байна. Сонгуулийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн нэгдсэн төслийг үргэлжлүүлэн 6-р сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэж батллаа. Хууль баталсны дараа улсын хурлын дарга занлагч нар чуулганы нэгдсэн хуралдаанд үг хэлэв. Тэрээр цаашид эрх баригч нам бүр өөрсдийн эрх ашигын төлөө сонгуулийн хуулийг өөрчлөлтөд байдал үүгээр дуусгар болж байна. Сонгуулийн тухай хууль 30 жил тогтвортой мөрдөх ёстой гэдгийг онцлон тэмдэглэлээ. Эрх барьж байгаа нам сонгууль болгоны өмнө
өөрийн намдаа ашигтай гэж үзэл тэр хөдөлбөрөөр сонгууль үүдийг байнга өөрчилж ирсэн юм. Практик өнгөрсөн 8 сонгуульд автагдсан. Сүүлдээ нэг 6 сарын өмнө сонгууль үүд өөрчлөлт оруулахгүй гэсэн нэг тийм жижиг тогтоосон. Боловч 12 сард нь бас л дахиад нэг өөрчлөлтүүд хийж бужигнуулдаг. Ингээд 8 удаагийн сонгууль дандаа 8 удаа өөр өөр тогтолцоогоор өөр өөр журмаар явж ирж сонгогчдын боловсруулыг төлөвшүүлэхэд ч улс төрийн намуудын төлөвшлийг хангах гэсэн докторгүй байдлыг бий болгож гацаа сармжуулж ирсэн юм түүх байдаг. За энэ асуудлыг бол нийгэмөр зөвсөлж гэнэ гэж бид ойлгож байгаа. Монгол улсыг байнга хүчгүй, хөгжилгүй, өв нэгдэлгүй байнга хагалтдуулсан байдалд байлгахыг хүсэж байгаа олон иргэшүүд байна. Өвөн давталгүй нөхцөл байдлыг эрүүл ухаанаар харж одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө улс төрийн намууд нэгдмэл санал зорилготойгоор баталсан. Энэ дотоод хэсгийн сонгуулийн тогтолцоо бол тарж бутрагдаг биш, эвлэлж нийлүүлдэг, улс орныхоо том иргэшгийг төлөө нэгддэг ийм боломжийг олгодог ийм холимог тогтолцоог сонгож өнөөдрийн сонгуулийн хуулиндаа суулгаж баталгаажуулж байна. Ийм учраас өвмүүлэх зорилго дүүгүүлэх хүсэлтэн давталгүй улс орныхоо том иргэшгийн төлөө бол гадаа дотоод бодлого дээрээ бид нэгдмэл байх шаардлагатай. Бид нар өнөөдөр өөрсдөрөө ирэх шүүмжлэл өрөөлөөс ирэх дайралтанд толгож болохгүй. Ард түмний төлөөлөгчд бол мянган мянган иргэдийн төлөөлөл учраас тэдний дуу хоолой болж заавал үзэл бодлоо илэрхийлж ард иргэдийнхээ төлөө дуугарч тэмцэж явах ёстой. Энэ ч утгаараа энэ сонгуулийн хуулинд том өөрчлөлтийг оруллаа. Одоо энэ сонгуулийн хуулиа бол давхтвартай мөрдөх ёстой. Өнөөг өнөөдөр зориуд зохон тэмдэглэж байна. Хоёр намын гишүүдийн гаргасан саналыг нэгтгэсэн ийм хувилбар дээр олон намуудын үзэл бодлыг тусгаж батллаа. Цаашид ирэх баригч нам бүр өөрсдийн иргэчхийн төлөө сонгуулийн хуулийг өөрчлөлтөд байдал үүгээр дуусгаруулж байна. Энэ сонгуулийн хууль бол цаашдаа 30 жил доктортой мөрдөгдөх ёстой гэдэг эцэст нь нотлон тэмдэглэж хэлж байна. Ингээд энэ хуулийг батлахад үзэл бодол санал болоо нэгтгэж консенсуст хүрч нийтийн эрх ашигын төлөө хамтран ажилласан бүх гишүүд ажлын хэсэгт талархал илэрхийлье. Ийхүү үндсэн хуульд оруулсан өөрчлөлтийн төсөлтөд холбогдуулан Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж Монгол Улсын Их Хурл 2023 оны 6 дугаар сарын 16-ны Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар нэгтгэсэн төслүүдийг эцэслэн батллаа.